Бага байхаас л энэ өдрийг жил бүр тэсэн ядан хүлээдэг байлаа. Сар шинийн баяраар хүн болгон л тус тусын ажлыг хуваарилаж аваад өөрт оноогдсон ажлаа яг таг хийцгээдэг сэн. Ихэнхдээ би бууз тоолж өрхөөс өөр юмар тус болох нь ховор л доо. Нэг удаа гурил зуурч байсан эмээдээ тус болох гэсэн чинь усыг ихэдүүлж хийчихээ. Аларсан юм бэ, миний охин? Ус нь ихдээд одоо нялцаачлаа да. Энэ ус их сайхан даадаг гурил шүү дээ, тийм ээ? Он цаг үлрэн одохын хэрээр бүхий л зүйлс өөрчлөгдөж байгаа ч бидний уламжлал болсон энэ өдрийг одоо хүртэл хүн бүр хүсэн хүлээдэг хэвээр. Гэр бүлийн энэ нандин уламжлалаа үр хүүхдүүддээ өвлүүлэн үлдээх нь бидний үүрэг билээ. Орхигдвол үл болох өв уламжлал бидэнд бий. Амт чанарын дээд Улаанбаатар гурил сар шиндээ сайхан шинэлээрэй.